Та нар сайн уу, би сайн. Та нар бодлохоос харж байгаа 13 Pro Max шинэ утас авсан байна. Гэхдээ би энэ утас нөгөө бичлэг хийж байгаа утас маань манай утас бөгөөд тэгэл манайхан за би танд чинь утсаа танилцуулна тэр хата тий. За энэ нь ийм төө заяа. Гаднах нь ийм төө. Кейс нь манай нэр ээжи дэлгүүрээс унахаа ийм гоё кейс iPhone-ы кейсийг авахад сайн шүү манай ээж их бол сансад ийм астыг 6 давхар тэгэж явж байхад Урангоо гэх хүн байгаа. За тэгээд кодоо зүгээр харуулчих да зүгээр тий. Ямар ч хамаатай юм тий. Одоо солилцож болно шүү дээ. За ингээл бас чинь тэгэл. Гэтэ манай ээж энийг нөгөө ингээд дотоох юмнуудаа ингээд устгаж байгаагүй байгаа. Би бас шинэ утас. Та мөртлөө энэ нөгөө өөрийнхөө Gmail руу явуулаагүй байгаа. Тэгээд ийм. За тэгэл би танаас тэгж байгаа мессенж миний фэн хүмүүст би өөрийнхөө мессенжерийнхаа дугаар мессенжерийнхаа нийтийг өгнө. За. За. Нэр манайхаан хамгийн гол юм хэлэхэд та нар би 10 одоо 19 видео боллоо те. Одоо 20 дахь нь юм байна. 20 дахь видео юм байна. Тэгээд 10 11 subscribe-тай болгосон та нартаа баярлалаа. Бас 97 лайктай болгосон та нартаа баярлалаа. Тэгээд 200 хүн үзсэнд маш их баярлалаа. За баяртай дараагийн бичлэг дээр уулзъя. Дараагийн бичлэг Гэрийнгэс ахтай уулзаа гэдэг бичлэг байгаа. За баяртай.